Бүгдээр сайн байцгаана. Бүгдээр эзний өдрийн минь төргий. Өнөөдөр бол дахин амилсан баярын өдөр. Тэгээд хартаа Сувон Монгол чуулганыхаа бүх ил ахын дүүст Есүс эзэн өхлийг ялан дэлж дахин амилсан баярын өдрийн минь төргий. Маа Сувон Монгол чуулгандас хамт үйлчилдэг итгэлийн ахын дүүстэй ч гэсэн итгэлийн ах эгч нартаа эзний өдрийн минь төргөж дахин амилсан баярын төргий. Тэгээд бүгдээр хамтаа эзнийг магтан дуулъя. Эзний нэрийг дэвлээ. Эзний нэрийг дэвлээ. Эзэн таныг би магтаа. Арам хамгаалал миний амьдрал ирсэн. Амьдрал ирсэн баярлаж байна. Тэнгэрээс газар дэвлээ.
Хамтаа залбираад эзнийг харцгаая. Тэгээд эзэн минь танд талархъя. Тэгээд таны бидний төлөө эдэлсэн загалмайн зовлон хийгээд таны үхлийг ялан дээсэн амьлалтын тухай өнөөдөр бид үнэхээр дахин дурсан. Эзэн бас таныг магтан хүндэлж байна. Эзэн минь үнэхээр та өөрийн үгээрээ биднийг улам илүү хурцлж, улам илүү дахин итгэлээс итгэл рүү хөтлөн дагуулаач гэж таньс гуйж байна эзэн минь. Тэгээд эзэн яг одоо хамтдаа онлайн таны үгэнд анхаарлаа хандуулж байгаа өөрийн хайртай хүүхдүүдийг та үргэлж өрөөж хамт байж хүчрхэгжүүлээ гэж Есүсний нэрээр залбирanгуйлаа. Амен. Амен. Тэгээд өнөөдрийн үг бол Матай номын 16-гийн 1-8 дугаар ишлэл байна. Тэгээд энэ үг бол яг Есүс Христ яг үхлээс дахин амьсан тэр цаг мөчийн тухай. Яг тэр цаг мөчид бас хүмүүс түүний дахин амьлтыг хэрхэн дахин амьлтанд бас хэрхэн хандаж хэрхэн хүлээж авч байсан бэ гэдгийг бишиж үлдээсэн тэр хэсгийг бүгдээ харцгаая. Тэгээд би эндээс уншчихъя. Амралтын өдрийг өнгөрөхөд Магдалийн Мария, Яаковын эх Мария, Саломе нар ирж түүнийг тослохоор ангилын үнэртэн худалдан авчээ. 7 хоногийн эхний өдөр маш эрт нар мандахад тэд булшинд хурч ирэв. Тэд өөр хоорондоо тэр бул чулууг булшны амнаас хэн бидэнд өнхрүүлж өгөх вүлээ гэж ярилцаж байв. Дээш харахтаа тэр чулуу хэдийгээр асар том байсан ч түүнийг өнхрүүлэн зайлуулсныг тэд харжээ. Тэд булшинд ортол баруун талд нь цагаан нөмөрсөн нэгэн залуу сууж байхыг хараад гайхлаа. Тэр тэдэнд "Бүү гайх, цовдлогдсон Назарын Есүсийг та нар хайж байгаа. Тэр амилсан. Тэр энд байхгүй. Харагтун түүнийг тавьсан газар энэ байна. Харин явж түүний шавнар болон Петрт тэр та нараас дөрөнд Галил руу явсан тул айлцсныхан дагуу тэнд та нар түүнийг харах болно гэж хэлгэв. Тэднийг айц чихүүд эзэмсэн тул булшнаас гарангүй. Тэд айснаасаа болоод хүнд ч юу ч хэлсэнгүй гэсэн. Тэгээ өнөөдөр бидний энэ уншсан хэсгээс харах юм бол Есүсийг дагж ирсэн хүмүүсийн донд байсан хэдэн эмэгтэйчүүд Есүсийг загалмай дээр цовдлогдсны дараа түүний хадан булш руу явсан тухай тэр тухай гарч байгаа. Тэгээд тэр эмэгтэйчүүд яах гэж хадан булш руу явсан мэхээр түүнийг тослохоор явсан юм аа гэж. Тэгээд Есүс эзний загалмай үхэл ба түүний амьлалтын сайн мэдээний гол үнний нэг юм аа. Өөрөөр хэлбэл Библийн бидэнд өгч байгаа гол утга санаануудын нэг бол загалмай ба амьлалт гэж. Эзний үгнээс бидний харсан өнөөдрийн хэсэг бол Есүс эзэн үхлийг ялан дийлж дахин амьлуулагдсан тэр мөчид болсон үйл явдлууд нэг хэсэг байна. Библиэд бичигдсэн эдгээр бичвэсүүдээр дамжуулаад бид эзний дахин амьлалтын тухай тодорхой ойлголттой болох боломжтой. Эхлээд ямар ч хэдүүлээ ер нь яагаад яг Есүс эзэн загалмай дээр зоох болсон бэ гэдэг талаар бүгдээр харцгаая. Тэгээ Ром номын 3:10 дугаар ишлэлийг харах юм бол зөвдхөн алгаа гэж бичсэн байна. Зөвдхөн алга, ганц ч алгаа гэж. Тэгээ Библиэс бас бидэрт өгдөг бас нэгэн том мессеж бол хүн бүхэн гэмтэй гэж хэлдэг. Библи нэгсэндээ хүн бүр гэмтэй юм аа. Гэм нүгэл нь биднийг бурхантай харилцах боломжгүй болгосон. Есүс эзэн бурхан ба хүн төрлөختний хооронд эвдрүүллийн дахил болсон. Гэм нүглээс болж бурхантай харилцах харилцаагаа алдсан бидний дэлхийн ертөнцийг Есүсийн загалмай дээр их золиослон дахин бүтээгч бурхан эзэнтэй холбож өгсөн. Хэрэв бид нар Исая номын 53-ын 5 6 дугаар ишлэлийг харуул. Гэвч гэмт үйлдэлийн маань улмаас тэр хатгагдсан. Хилэнцгийн маань улмаас тэр бицарч амар тайвны минь төлөө түүн дээр гисгэл байж шархаар нь бид идгэрчээ. Бүгдээрээ хон мэдтөөрч бүгд өөр өөрийн замаар яв.
бүгдийн маань хилэнцгийг харин түүнд эзэн дохов. Энэ үгэнд итгэдэг та бидний бүх гэм нүглийг эзэн түүнд дохсон. Түүний шарахаар бид итгэс Есүс эзэн ямар ч гэмгүй нэгэн байсан. Тэр үнэхээр загалмайн зовлонг үүрэх ямар ч гэм нүгэлгүй байсан мөртлөө үнэхээр бидний гмийн төлөө, бидний гмийн уучлалын төлөө, бидний гмийн төлөөс болж загалмай дээр суудлахын тулд энэ дэлхийд ирсэн. Түүний энэ дэлхийд Бурхан эцгээс илгээгдсэн зорилго нь яг энэ байсан гэж. Харин Есүс эзэн бидний гмийн төлөө болж загалмайд хадагдаж нас барсан ч 3 хоногийн дараа дахин амилсан. Өнөөдрийн уншсан үгнээс харуул Есүсийг дагаж ирсэн хүмүүсээс хэсэг эмэгтэйчүүд түүнийг тослохоор түүнийг тавьсан хадан булшинд очиж байгаа тухай гарч байгаа. Тэд очихдоо хадан булшны чулууг хэн зайлуулж өгөх вэ гэж бодож. Харин тэднийг булшинд очих үед тэр том чулуу зайлуулагдсан байхыг тэд олж харсан. Тэгээ Библи судлаачид бас тэр чулуу бол 2 тонн хэмжээтэй тийм том чулуу байсан гэж үздэг. Тэгээ бас түүнийг тавьсан хадан булшинд тэр байхгүй гэдгийг, тэр дахин амилсан гэдгийг Тэнгэр элч тэр эмэгтэйчүүдэд хэлсэн баг. Гэхдээ түүний амилсныг сонсоод тэд итгэж чадахгүйс. Тэр эмэгтэйчүүд бол үнэхээр боломжгүй маа гэж. Дараа нь түүний дагалдагчид ч мөн Есүсийн амилсан гэдэгт итгэхгүй байсан. Харин Есүс эзэн тэдний итгэлгүй байдлыг зэмлэж Марк номын 16-гийн 14 дугаар эшлэлээр дараа нь 11 шавнар дуглан сууж байтал Есүс тэдэнд үзэгдлээ. Түүний амилсныг харсанд нь тэд итгээгүй тул тэдний итгэлгүй хатуу зүрхтэйг зэмлвэ гэсэн. Илч Паул ч гэсэн эдийн талаар Коринт чуулганд бичсэн захидалтад дурссан. Бүгдээр 1-р Коринт номын 15-ын 3-аас 7-р эшлэлийг харцгаая. Учир нь би хүлээн авснаа та нарт юуны төрөнд амжуулсан. Бичвэрийн дагуу Христ бидний нүглийн төлөө нүглийн учир өгсөн бөгөөд оршуулгдан бичвэрийн дагуу 3 дахь өдөртөө амьлуулагдсан агаад Кефт дараа нь өнөөх 12-т үзэгджээ. Үүний дараа тэр 500 гаруй ах дүү нарт нэг мөчид үзэгдсэн бөгөөд одоо болт тэдний олонх нь амьд байна. Харин зарим нь нойрсжээ. Тэр дараа нь Яаков тэгээд бүх элч нарт үзэгдсэн хэмээн Есүсийн амилтыг сануулж итгэлтэй байхыг урамжсан. Есүсийн амилтанд та нар итгэлтэй байх ёстой шүү. Паул урамшуулж байна. Есүсийн амилттай холбоотой бас нэгэн сонирхолтой зүйл нь хүмүүсийн хандлага. Хүмүүс бол үнэхээр Есүс амилсан гэдэгт итгэлгүй байсан. Ихэнх хүмүүс амилт итгэлгүй байсан. Иохан номын 20-ын 24-өөс 29 дугаар эшлэлдэр 12-ын 1 болох ихэр гэдэг Томас Есүсийг ирэх үед тэдэнтэй хамт байгаагүй байж гэсэн. Өдөр энэ ишлэгийг харъя. Тэгээ 25 дугаар ишлэл бусад шавнарын түнд бид эзнийг харсан гэж ярив. Харин тэр түүний гардах хадаасны сорвийг үзэж хадаасны ормонд нь хурууга хийн түүний хажуур нь гараа хийж үзэхээс нааш би итгэхгүй гэж тэдэнд хэлсэн. 8 өдрийн дараа шавнар дахин дотор цуглахад Томас тэдэнтэй хамт байв. Үүдэн түгжээтэй байсан боловч Есүс ирээд тэдний дунд зогсож амар амгалан та нарт байх болтугай. Тэгээд тэр Томас хурууга нааш нь хүрэг, гарыг минь үз, гараа нааш нь хүрэг, миний хажуу руу хий. Итгэлгүй бус харин итгэлтэй бай гэхэд Томас түн эзэн минь, бурхан минь ээ. Есүс түн чи намайг харсан учраас итгэв. Хараагүй хотлоо итгэсэн нь өрөөлтэй гэж. Хэрвээ бид нар энэ үгнээс харах юм бол Есүсийн амьлалтад хүмүүс яг хэрхэн хандсан тухай Библи бидэнд маш тодорхой харуулж байна. Үнэхээр Есүсийн амьлалт бол тийм амар бас итгэж хүлээж авахар зүйл биш юм аа. Энэ бол боломжгүй зүйл юм. Байх боломжгүй зүйл. Тэгэхээр яг Есүсийн амьлалт бол зөвхөн энэ нь Бурханы хувьд, бидний Бурханы хувьд боломжтой юм гэдгийг харуулж байна. Үнэхээр эмэгтэйчүүд тэр булш руу очих үед булшны тэр асар том хад чулууг зайлуулсан байсан ч гэсэн бидний Бурханд боломжгүй зүйл гэж байхгүй. Бидний хувьд боломжгүй зүйл. Бидний хувьд боломжгүй санаг. Харин гэхдээ Есүс бидэнд хэлдэг. Үнэхээр Библи бас бидэнд сургадаг. Та боломжгүй зүйлд итгэх нь жинхэнэ итгэл юм.
Тэгэхээр бид нар боломжтой гэдгийг мэдж байгаа бол итгэх ямар шаардлага. Харин бид нар боломжгүй гэдгийг мэдж байгаа ч гэсэн итгэж яг Бурханд бүх зүйл боломжтой гэдэгт итгэх нь бидний Бурханд итгэдэг жинхэнэ итгэл юм. Өөрөөр бид нар яг эзний дахин амьлалтаас сурах зүйл олон байна. Есүс эзэн яг энэ загалмай үхэл ба амьлалтаараа Бурхан түүнийг яг энэ дэлхий рүү илгээсэн бүх тэр Бурханы зорилгыг, Бурхан эцгийнхээ зорилгыг нэгдүгээрт биелүүлж чадсан байна. Бид ч гэсэн яг биднийг энэ дэлхий рүү илгээсэн Бурханы тэр зорилгыг биелүүлж амьдарсан. Таныг бас намайг энэ дэлхийд илгээсэн Бурханы зорилго байна. Үнэхээр Бурхан бидэнд хөршөө өөрийн адил хайрлагчсан. Бас чи бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюун ханаар, бүх хүч чадлаараа чи өөрийн Бурхан эзний хайрлаарай гэж. Үнэхээр биднийг энэ дэлхийн гэрэл давс болгож илгээсэн Бурханы тэр зорилгыг бүгдээрээ хэрэгжүүлэн амьдарсан. Бурхан биднэрт ариун сүнсний 9 үр жимсийг өгөхөлнө гэж. Ариун сүнсээр дүүрэн байгаарай гэж. Тэр ариун сүнс үргэж биднийг ятгадаг. Биднийг сайн мэдээ тунхаглахын төлөө бидний түүний амьлалт, түүний үхэл, түүний загалмайн зовлон энэ бүгдийг биднийг итгэлээрээ хүлээн авахыг бидэрт ятгадаг. Үнэхээр та эзний дахин амьлалтанд итгэж найдсан нэг байх болдог. Хэрвээ эзний дахин амьлалт байхгүйсэн бол бидний итгэл дэмий хоосон зүйл байсан байх болно гэж Библи бидэрт хэлдэг. 1-р Коринт номын 15 дугаар бүлэгтэр үнэхээр амьлалт байхгүй бол бид нар хамгийн өрөвдөлттэй энэ Христ итгэгч хүмүүс бол хамгийн өрөвдөлттэй хүмүүс юм аа. Хэрвээ бид нар зөвхөн энэ амьдралынхаа төлөө Есүст итгэдэг бол энэ амьдралынхаа төлөө Бурханд итгэдэг бол энэ маш өчүүх юм аа. Харин амьлалт байснараа Есүсийн амьлалт байснараа бидний итгэл утга учиртай болж бид нар бүр илүү найдвартай, илүү найдварыг тээж байгаа. Амьлалт нь үнэхээр маш чухал ялалт байсан гэдгийг Библи бидэрт хэлж байгаа. Тэгээ Томас эргэлзэж байсан учраас түүний сорийг барьж үзэж байж би итгэнэ гэж хэлж байсан. Тэгээ эзний амьлалтанд итгэх тухайн цаг үед ч гэсэн тийм амархан байгааг гэдгийг бид нар бичээс харж байна. Тэгээд дараагийн бас нэг зүйл нь бол эзний амьлалт Израильчуудын дээгүр өнгөрөх баярын ёслолтой маш адилхан байна. Тэгээд дээгүр өнгөрөх баярыг яагаад Израильчууд тэмдэглэдэг болсон бэ гэхээр Египтэд Израильчууд 400 гаруй жил боолчлогдсны эцэст Бурхан тэднийг Египтээс чөлөөлөхөөр өөрийн ард түмнээ дуутах үед Египтийн хаан Фараон тэднийг явуулах хүсэлгүй байсан. Чөлөөлөх хүсэлгүй байсан. Яг энэ үед Бурхан 10 гамшигыг илгээсэн. Тэгээ энэ 10 гамшигаар дамжуулаад Фараон яг Израилийн ард түмнийг чөлөөлсөн баг. Тэгээд 10 дахь гамшиг буюу яг бүх амьд амьтны ууган төл, ууган хүүн өөхөх болно гэсэн энэ шийтгэл. Энэ гамшиг илгээгдэх үед Бурхан Израильчуудад нэгэн ёслолыг хийхийг сануулсан баг. Энэ ямар ёслол байсан бэ гэхээр яг бяцхан хурганы цусыг яг үүднийхээ тотгон дээр нялах хэрэгтэй гэж. Тэгээ ийм хурганы цус нялсан тэр айл руу тэр үхэл орохгүй байсан юм гэж. Тэгээ үүнийг яг Израильчууд дээгүр өнгөрөх баяр болгон тэмдэглэдэг байсан гэж. Тэр бидний эзний амьлалч гэсэн түүний үхэл амьлалтанд итгэдэг хүмүүс юм. Үнэхээр гмийн уучлал байх болно. Гим нүглээс тэд чөлөөлөгдөх болно гэдгийг харуулсан маш утга учиртай үйл явдал. Тэгээд бас дараагийн нэг зүйл нь бол эзний амьлалт нь бидний Бурханд үхэл ямар ч эрх мэдгүй гэдгийг харуулсан. Тэгээд Есүс эзэн түрүүн бас хэлсэн Есүс эзэн үнэхээр түүнийг Бурхан эцэг нь энэ дэлхий рүү илгээсэн тэр зорилгыг биелүүлсэн юм гэж тэр үхэл амьлалтаар.
Тэгээ Иохан номын 19-ийн 30 дугаар ишлэгийг харах юм бол Есүс загалмайд цовдлогдноос барахдаа бүх зүйл гүйцэлдлээ, бүх зүйл биелэгдлээ гэж хэлсэн. Тэгээ ингэж хэлсэн ч гэсэн Бурхан эзэн түүнийг илгээсэн зорилгыг бүрэн биелүүллээ гэсэн утгатай гэж. Би ч гэсэн биднийг илгээсэн Бурханы зорилгыг биелүүлж амьдарцгаая. Эзний амьлалт нь бидний Бурханд үхэл бол ямар ч эрх мэдлгүй маа харуулсан юм. Тэгээ Сувон Монгол чуулганы итгэлийн анхан дүүс гэсэн эзнээс бидэнд өгсөн хараа зорилго дуудлагын дагуу эзний биднийг илгээсэн зорилгыг биелүүлсэн амьдралаар амьдарсан итгэгчдэр байх болдог. Бүх зүрх, бүх оюун, бүх хүчээрээ Бурхан эзний хайрлаж, хөршөө өөрийн адил хайрласан итгэгчид байцгаая. Бурхан эзнийхээ ерөөлийг Монгол их орондоо дамжуулах ерөөлийн сувг нь болсон итгэгчид болцгоо. Өхөд бол төгсгөл биш гэдгийг бидэнд харуулсан. Тэр нэгэн таныг үеийн үед сахин хамгаалж, өдөрдөн чиглүүлэх болдог. Есүсийн нэрээр. Амен. Өдрөө хамтдаа эзний өмнө залбирцгаая. Эзэн минь таньдаа үнэхээр талархъя. Та үнэхээр үхлийг ялан дийлсэн нэг. Эзэн минь үнэхээр бид нар таны амьлалт, таны загалмайн дээр үүрсэн зовлон энэ бүгдийг бид зүрх сэтгэлдээ тээж амьдрахаас гадна бид таны биднийг энэ дэлхий рүү илгээсэн тэр зорилгыг гүйцээж биелүүлж амьдрч чадхад туслаач. Эзэн минь үнэхээр Есүс эзэн таны яг түүнийг энэ дэлхийд илгээсэн тэр зорилго хүслийг биелүүлж амьдарсан шиг бидэнд ч гэсэн тэгж амьдрахыг та зөвшөөрөөч. Эзэн Сувон Монгол чуулганы итгэлийн ахан дүүсийг дахин амьлтын тэр хүч чадлаар та дүүрэн байлгаарай гэж. Өрөөгөр гэж тайсгуулж байна. Бүх алдар магтаал нь тань байх болтугай. Есүсийн нэрээр залбирanгуйч байна. Амен.